Хүүхдийн чөлөөтэй хүүхдийн орчин гэдэгтэр л нөгөө стандарт ариун цэвэр одоо ер одоо хоол ундны стандарт гэдэг шүү дээ. Тэндээс ямар нэгэн өвчлөл одоо юм гарах юм бол яах вэ хүүгээ тэр тооцоол интерес нэрийн мэдэг шүү. Нөгөө нэг янз бүрийн мэрэгчний алдагч гэдэг юм одоо тэр гол нь нөгөө байраа олохугаас хүмүүс одоо иймэрхүү санаанууд гарч ирдэг. Тэгээ ингээд дараа нь ягаад хэрэгжихгүй яваад байна гэдэгт тэр нөгөө нэг зориултын бас байранд үйл ажиллагаа явуулах чинь гээл. Тэгэл ямар нэгэн одоо өвчлөл ч юм уу одоо хүүхэд одоо ямар нэгэн эрсдэл байх юм бол ямар нэгэн зөвшөөрөл байдгүй байхгүй юу? Тэгээ тэндээсээ болоод нөгөө эрсдэл үүрээд идэг юм. А өөр зүгээр сургуулийн байгууллагач гэдэг юм бол насан туршид зориулсан зүйлүүд бол харцсангуу бас тэр орчинд гайгүй байдаг шүү. Тэр хүүхдийн орчин учраас нэлээд нарийн сайн тооцож тэр юунуудыг нэлээд сайн тооцоход хэрэгтэй гэдгийг бас хэлмээрэн. Тэгээ гадна талын орчин ямар байхын хідэн давхарж байхын тэмээ тэгээд гадна талын одоо тэр сарвч марвчнууд нь ямар байхын цонх саал гэх мэтчлэг бас нэг хүүхд тарга үйлчлэгтэй холбоотой бас төсөл хөтөлбөрүүд дээр ингээд харж байгаа тийм. Тэгээд бол яг тийм л асуудал та ялангуяа тэр хүүхдүүдийг эцэг төрлөөсөө тархаа тарсны дараа ингээд аваад хэд хоёр цагаар байлгаж гэдэг юм уу тий. Тэр өнтөр бол яг ер нь бас яг нийтлэг тулгуудын асуудал нь л гэж бодож байна. Тэгэхээр хүүхдтэй холбоотой учраас тэр стандарт үүдгийг сайн хангаж ажиллаарай гэж хэлээ.